тавтай морилно. Сүүлийн жилүүдэд дэлхийн өнцөг бүлэн бүрээс 1 сая гаруй иргэд дэлхийн жишгт нийцсэн эрүүл мэндийн үйлчилгээнд хамрагдхаар Малайз улсыг зорьсон байна. Эмчилгээ сувилгаанаас гадна бидний уран дулаан зочломтгой зан чанар олон хүмүүсийн сэтгэл төрсөн нь Малайз улсыг эрүүл мэнд аялалжуулалтын салбарт дэлхийн тэргүүлэгч зэрэг төрсний тод жишээ юм аа. Бид та бүхэн олон төрлийн эмчилгээ сувилгааг санал болгохоос гадна зүрх судас, согог судлал, хорт хавдрын эмчилгээ, нүхэн үрчгүй, нарийн оншилгоо, мөн нүхэн сэргээх мэс засал гэх мэт үйлчилгээнүүдийг санал болгож байна. Түүнчлэн манай эмчилгүүд орчин үеийн твшилтэт технологийн тоног төхөөрөмжөөр бүрэн тоноглогдсон бөгөөд манай ажилчид эрүүл мэндийн төрөл бүрийн салбарт өндөр чадваршсан баталгаа боловсон хүчин юм. Манай эмч нарын олонх нь олон улсад итгэмжлэгдсэн мэрэгжлийн зэрэгтэй бөгөөд туслах ажилчид сувилагчд маань төгс дадлагдсан найдвартай эрчимтэй хамт олон юм аа. Өвчтний хасаргааг судлагаа бид өвчтөнд дайл болох таатай туршлага болохын төлөө нэг чармаадаг бөгөөд та манай төршлөөснөр өндөр үр чадвар, сувилгаа, оюун санааны бүрэн тайвшралыг хүлээн авах болно. I'm very pleased with the professionalism shown by the surgeon and the hospital staff. They're all excellent. Малайз улсад чанарын стандарт нь хатуу баримтлагдж хянагддаг бөгөөд манай олон хувийн эмчилгүүд олон улсад итгэмжлэгдсэн MSQH, JCI гэх мэт олон улсын эрүүл мэндийн чанарын стандартын нийгэмлэгээс баталгаажсан мэрэгжлийн гэрчилгээтэй. Бид хүссэн хүмүүст чанарын бөгөөд боломжийн үнэтэй эрүүл мэндийн үйлчилгээг үзүүлэхийн төлөө ажиллаж байна. Мөн манай эмчилгүүд олон улсын эрүүл мэндийн даатгалтай өвчтнүүд хүлээн авахд бэлэн. Малайз улсын туршлагатай соёл нь бидний үйлчлүүлэгчтэйгээ харьцах харилцаанд шууд тусгагдсан гэж хэлж болно. Бидний чухал зорилтын нэг бол өвчтнүүдийн хүлээлтийн хугацааг багасгах юм. Ингэснээр та эмчилгээндээ нэн даруй орох боломжтой гэсэн үг юм. Өөрөөр хэлбэл таны хэрэгцээг хангах нь бидний эрхэн зорилго юм аа. Англи хэл нь улс даяараа хэрэглэгддэг болохоор хэлний бэрхшээл том асуудал биш юм аа. Та хүсвэл орчуулагчийн хүчилгээч авч болно. Well, in this hospital, I don't feel like a patient. I feel like a friend, like a member of an extended family. Really, and what surprised me is there's been no waiting time, and that's been great. Та Малайзд эмчилгээнд ирэхдээ магадгүй уламжлалт эмчилгээг сонирхон хослуулж болох юм. Эсвэл та цаг заваа гарган манай олон төрлийн соёлын уламжлалтай танилцсан сонирхолтой байх болов уу? Эрүүл мэндийнхээ төлөө та Малайз улсыг сонирх зориорой. Та бүхэн би сэтгэлийн эдгэрэл эрч хүчийг иргэн олох болно. Малайзийн эрүүл мэндийн салбар өндөр чанар сэтгэлийн амар амгалан танд амлаж байна.